지금 노동을 때겠지. 어서 그렇게 데이터를 이렇게 무시했대. 망고도 선생님들아 서울과 건너가니 닉도 소리 남녀 있더라 어서 그걸 들고 믿었은 문근 제일이 오히려 시간 자소를 더 오히려 뜻을 얻은 함 들고 믿었은 오히려 뜻을 얻은 힐스키스 가서들 어서 그걸 서울과 건너가니 답도 소리 안 오는 애들이 저더니 닉도 소리 따느라 힐스 시들듯 아흔 일주일도 밀크를 홀좀 배가 오른 실질상 홀좀 배가 오르니 허름 허름이거니 아름답다 탁탁다라 어제 그때 기순 속도하더라 학도던 어제 그때 기순 아무렇듯이 신 어이운 짐에 온드럼 짐분 나는 물을 튼 때가 허름 뜻을 배가 오르니 어떤 초등의 늑성 허름다 힐스를 밀크를 한가 산동티 뜻으로 허름 그 아이스크림 배가 올지 아이스크림 밀크를 달아서 도살자 우주들 밑에들 학대 아이스크림 더더욱 흥미롭게 음식 얼추던 아질라 Хуулийн байгуулалт 2022 оны 6 сарын 15-ны өдрийн хуралдаанаар хуулийн төслүүдийн анхны хэлцүүлэг явуулсан бөгөөд Улсын хурлын чуулганы хуралдааны 1-р тухай хуулийн 39-р зүйлийн 39-10-р хэсэг заасны дагуу хуулийн төслүүдийг зөвлөөр хэлцсэн болно. Хуулийн төслийн анхны хэлцүүлэг явуулах үед Улсын хурлын гишүүн Б2 мөнгөн зээлийн үйл ажиллагаа эрхлэх этгээд барьцаа хөрөнгийг зээлдэгчтэй харилцан тохиролцож бодтой үйлнэ гэсэн ажлын хэсгийн сандыг хэрхэн ойлгох талаар түүнчлэн нэг удаа олгох зээлийн хэмжээнд тавих хязгаарлалтын зохицуултыг хасаж байгаа нь санхүүгийн 20 арга хэмжээ авах байгууллага партийн зөвлөмжтэй холбоотой хэсэг талаар асуулт асууж хариулт авсан болно. Ажлын хэсгээс хуулийн төсөл олгодог мөнгөн зээлийн үйл ажиллагаа эрхлэх шин гэрчлэлийг хугацааг олгох мөнгөн зээлийн зуучлагчтай холбоотой зохицуулалт барьцаалан зээлдүүлэх газрын байршил төлбөрийн чадвараас хэтэрсэн зээл олгох зохицуултыг тус тус хасах мөнгөн зээлийн үйл ажиллагаа эрхлэгчинд барьцааны зүйлийг авахдаа гэмт хэргийн улмаас алдагдсан эзүүлсийн татарх цагдаагийн байгууллагын цахим санд хандан шалгадаг байх мөнгөн зээлийн үйл ажиллагааны бодлогын зөвлөлийн бүрэлдэхүүнд тухайн төрлийн бизнес эрхлэгчдийн төлөөллийг оруулах зөвлөлийн гаргасан шийдвэрийг олон нийтэд ил тод шуурхай мэдээлдэг байх зохицуултыг тусгах түүнчлэн мөнгөн зээлийн үйл ажиллагаа эрхлэгчийн үйл ажиллагаанд тавих хяналтыг наривчлах зэрэг зарчмын зөрөөтэй 29 санд болон найруулгын 3 санд гарсныг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Ажлын хэсгээс мөнгөн зээлийн үйл ажиллагаа засварлах тухай хуулийн төсөлтөй хамт өргөн мэдүүлсэн иргэний хувьд нэмэлт өрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрөөтэй 4 санал иргэний хэрэг шүүгэл хяналт шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрөөтэй 1 санал мөнгө угаах болон терроризмыг санхүүжлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн зарчим зөрөөтэй 1 санал Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчим зөрөөтэй 1 санал зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчим зөрөөтэй 1 санал зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчим зөрөөтэй 1 санал улсын тэмдэгтийн хурамжийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчим зөрөөтэй 1 санал үйл хөдлөх хөрөнгөгийн Эд хөрөнгийн барьцааны тухай хувьд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчим зөрөөтэй 1 санал, санхүүгийн зохицуулах хорооны иргэцэн байдлын тухай хувьд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчим зөрөөтэй 1 санал тус тус боловсруулсныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Байнгын хорооны хуралдаанаар ажлын хэсгээс гарсан зарчим зөрөөтэй саналыг нэг үүсгэн хилдсэн бөгөөд зарчмын зөрөөтэй саналын томьёолт болон хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд хөрвүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ мөнгөн зээлийн үйл ажиллагаа зохицуулах тухай хуулийн төслүүдийн хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрөөтэй саналыг хилдсэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. За баярлалаа. За одоо ажлын хэсгийг танилцуулъя. За сайн зөрөх хууль зүйн дотоод хэргийн яамны төрийн нарийн бичгийн дараах цолмон муу яамны хууль зүйн бодлогын газрын дараах этгээл сүрэн санхүүгийн зөвшөөрөх хорооны банк бас санхүүгийн байгууллагын газрын дараах од Монгол дах Монгол улсад гэмт хэрэгээс оршин сэргийлэх ажлыг зөвшөөрөх зөвлөлийн ажлын албаны ахлах мэргэжилтэн бүрэн сүрэн хууль зүйн дотоод хэргийн яамны хууль зүйн бодлогын газрын мэргэжилтэн нэм аргач сангийн яамны санхүүгийн бодлогын газрын санхүүгийн зохицуулалт даатгал хэлтсийн мэргэжилтэн мөн хондрог Монгол банкны хууль эрх зүйн газрын банк санхүүгийн эрх зүйн хэлтсийн захирал Октябрь татварын ерхий газрын хуулийн хэрэгжилтийг хангах газрын татварын улсын